Бүхэн сайн байцгаана уу? За, ойрд влогоороо уулзсангүй. Тэгээд энэ удаад болохоор манай найз Солонгосоос одоо ингээд Японд ирж байгаа байхгүй юу? Тэгээд би одоо ингээд хүүхэдтэй, дээрээс нь бас ингээд том эцэстэй байгаа болохоор юу найзаагаа очиж ингээд тосгомоос ч авч чадахгүй. Тэгээд миний муу найз ингээд хаасан Сөүлээс өөрөө ингээд бүх юмаа зохицуулаад ингээд намайг гэл ирж байгаа нь бүр аймар гоё том сэтгэл байгаад байгаа юм аа. Ийм л их сэтгэлтэй найз маань ирж байгаа учраас би одоо ингээд ирэх өдрүүд нь ямар ч влог маягаар ингээд хийж байгаа зүйлүүдээ бичиж аваад тэгээд ингээд дараа нь гоё харахад гоё болов гэж бодоод хадгалж үлдээхээр шийдсэн юм аа. Тэгээд надаа бүр ийм их сэтгэл гаргаж ирж байгаа болохоор нь би <laughs> нүүрээ будчихлаа юутай ч бас гоё тосч авъя гээд. Тэгээд одоо ингээд аймар хөөрхөн ингээд ширээ засъя гэж би ингээд бодсон. Ширээ засчаад тэгээд бас би бэлэг бэлдсэн байгаа. 9 10 10 гээ ирэх болохоор охин 9 30 гээ одоо яг унтах цаг нь байхгүй юу? Яа. Миний хүүхдийг хараа. Унтуулаад унтахгүй. Манай найз ингээд single байхгүй юу? Тэгээд би ингээд reel үзэж явж байгаад нэг тийм домын нэг тиймэрхүү юм байсан. Тэгээ найз нь ингээд сайн сайхан ингээд ерөөлөө л та. Тэгээ ингээд аяга өгөх юм бол ямар тайч нөгөө манай single найз маань ингээд ууж муугаад явж идэл сайхан яг өөрийнхөө хүссэн яг заяаны амьд авчирдаг гэд нэг тиймэрхүү дом би ингээд дом л гэж ярина үстэй тий үзсэн болохоор тэгээд найздаа би ямар тач аяга өгөх гээд ингээ аяга бэлдсэн байгаа. Тэгээд хүсэн хүлээсэн өөрийнхөө хүсэж байгаа халамжтай тийм сайн ханьтай учраас гэж бодоод ингээд найздаа аяга өгье гэж бодсон юм аа. Хоёрт нь манай найз ингээд цэцгэнд дуртай болохоор нэг цэцэг авсан аймар гоё үнэтэй байна. Ер нь бол надад ингээд аймар дөрвөн сайн найз маань байгаа байхгүй юу? Одоо энэ шивээсийн утга учрууд маань. Тэгээ эднэрийн маань нэг нь одоо энэ ирэх чинь. Тэгээ найзуудаа бүгдэнд нь ингээд унтлагын хувцас өөрсдөөр нь ер нь сонгуулаад би ингээд Монголд очихороо ингээ өгнөө. Хэдүүлээ ингээ гоё ижилсэй гэж ярьж байгаад. Тэгээ одоо энэ найз маань ирж байгаа болохоор миний ингээ сэтгэл өрөө би бүгдэнгийг нь ингээд захиалаа авсан. Тэгээд хэзээ нэг өдөр одоо Монголд очихороо нөгөө хоёрыгоо найздаа гардуулж өгнө. Одоо болохоор энэний найз маань энийг авах эзэн нь ирнэ. Тийм болохоор ингээд найздаа гурван бэлэг бэлдсэн байна. За одоо орж ирэх нэлээд төхөцсөн байгаа. Тэгээд хувцастай уулзаж болох ч гэсэн найзыгаа хүндлээд нэг жоохон аятайхан хувцас өмсөөд тэгээд найзыгаа хувцсан дээр авах гэж бодож байна. Одоо хэрвээ ирэх нэлээд төгцөө. Одоо би бүр догтлоод диско байна. Падма хэнэ ирсэн. Би бас влог хийж байгаа ш. Ямар юу болоо? Хөө би влог хийж байгаа мэндлээрээ. За манай дүү. За баярлаа. Яа танаа Японд хүйтэн байна даа чи. За хойлоо хоол халааж өгье энэ. Одоо чихнээс яана. Биш. Биш наадаа яалаа биш наадаа тайлаа зүгээр тайлч тайлч зүгээрээ зүгээр тайлч юм даа. Ямар амар Оо за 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 үнэ нэс нэс нэс. Юу? За за ороод ир. Сайн. Хаалгаа өмөрч. Яа би. Ямар муу гац юм бэ? Хийж байгаа найз гэж. Чамаас За та нар үгүй. Би юу гэх юм уу? За би шууд өмсгөл ирсэн. Харин тэгээ. Алхам авсан нь за бэжи тийм. Би дахиад ингээ аяга авсан байхгүй юу бодмоо тэгсэн яагаад чи би хоёрыгаа авмаар санагдаад байсан. Ямар гоё юм. Тэгээд ингээд одоо хоёул ингээд дүүргээд миний хоёр найз хүссэн залуутайгаа хүссэн үедээ миний хоёр харин бүтээгээр. Би чи авна гэдгийг бол мэдсэн. Гэхдээ би нөгөө сайнаад яахад ч аргагүй хоёрыг авсан гэхээр нь бүр яаж. Би нөгөө автобусад юу авах гэж байгаа гэсэн чинь ерөнхийдөө чамд авцаа чи тэр өгч өгсөн. За дараагийнх нь юу За дараагийнх. Тэг. Хойл бэлэг авах юм байна одоо. Аа за. За энэ юм За уу? за. Оо, ямар хөөрхөн юм. Оо. Манай аймар үнэтэй байсан юм аа. Энэ их аймар үнэтэй бэлэг юм шүү нэр. Юу чи аймар их юм. Баярлалаа. Баярлалаа. Ингэж байгаад болоо найзаа. Би бүр аарах юм аймар төсөөж идэх юм. Яа. Юу чи ямар аймар их бэлэгтэй юм. Бүүнэр иди. Төсөөж юм. Баярлалаа. Ямар гоё бүр ингэж гардаг болсон юм. Яа. Тэр найз. Ямар аймар орилго юм аа. Би намайг хөөрхөн юм бэ. Бадмаа. Баярлалаа. Оо, ямар хөөрхөн юм бэ. Мэдэн мэдрэмжээр цай авчихсан юм. Чи юу аймар их юм авсан юм шнэ за. Тэгээд та бүүнэр гоё аа тусгаж. Ваа, ямар Хөөрхөн хөдөө байсан чи хөөрхөн гисээд ингэ. Ямар гоё. Ямар гоё. Юу юм? Ямар их Чиний Аа, баярлалаа. Би сүүл яадаг байж юм. Би сүүлд нь юм аа. Чи сүүлд гаргах байсан юм. Ваа. Йоо, тэднээс аймар дуртай нэг юм. Үгүй чи аймар их юм авсан юм шүү. Баярлалаа. Ингээ би Яа. За би тэврийн юу аар ямар гоё. Би аараа та юу вэ? Энэ харж байна. Энэ нөгөө нэг 15 цаг нам шиг байгаа талаар та нараас ирсэн юм шүү. Али би чиний бичлэгийг хийж байгаа. За тийм намайг оруулахгүй юу? Ингээд хохноо. Юу Чиний чихнээс идчих үү? Оо, энэ аа ямар Юу найз идэхгүй шүү дээ. Яа юу? Тэр альчиж яагаад Тийм үү? За. Би гэхдээ тэрийг бодоо. Би тэрийг тэгтээ тэг чихрийн тэгшнийг аймар бодоо гэж. Ваа, өө ямар гоё миний охин. Манай дүү бүр Оо. Юу юм харах. Оо ёо ямар хөөрхөн юм бэ. За охиноо өмссөн. Энэ миний охин энэ аа энэ л гоё. За энэ клип янз бүрийн юм бол гурван шиг шиг. Том үстэй би наад биш биш. Баг ялгаа. Би энэ энэ ямар аймар том юм аа. Би нэрээ гоё авчихсан шүү. Оо, энэ өнөө цайруулдаг гэсэн шүү. Оо, Аа юу яриад байсан юм. Оо, яаж ямар гэсэн юм. Оо, энэ Яг нэ. Оо, тийм ингэж зөндөө. Бид нар чи ингэ манай нөхөр. Аа. Өнөхтэй надад юу Харин тийм ингэж ингэж. Аа яа. Яг нэг. Оо, энэ ямар гоё юм. Энэ цайруулсан юм аа. Оо, ээж нь задах хэрэгтэй. Аниагаар задлах. Ана ана. Юу найз юу гоё. Өө, аймар бичээд гэсэн чинь. Оо, Яс нэг юм байна. Мата энэ чиний. Ее, чивээ цагаан гурав дөрөв юм. Яа. Аа. Одоо ингэ зүгэндээ бүгдээрээ ингэ зүгэн. Жижигхэн зүгэн гэхдээ зүгээр нэг юм лээ. Тийм ээ. Тэгээ хоолой зүүж зүүж байгаа та. Үүрж байгаа. Тийм охин. Christmas гүйцэтгэсэн. Баярлалаа. гэж. Сайхан байлаа. Ее. Сайн. Хамгийн сүүлд гарах байсан. Тайна бүр сайн би угаасаа ирээгүй юм чинь. Хөрх ирж байгаа. Хой. 2 5 40 болж байна. Бас гом. Найзууд маань энд нүрээ будаад. Нөхөр маань тэнд бид нарт сэндвич бэлдэж өгөөд, хоол хийж өгөөд байж байна. Надад. Одоо хэд болж байгаа лээ? За бид цэнхэр дээр машиндаа суусан. Би тэгээд эхний зогсоол дээр ирсэн байна. Энэ хүүхэд онтож авч ирээд та нарт хамарсны харуулъя. Ингээд далайн эрэг дээр ирсэн байна. Эндээс ингээд Фүжи уул маань ингэж харагдаж байна. Ирээд. Миний бяцхан таад энд бас бяцхан маань байна. За бид нар хоолны газарт орж ирсэн, хоол идэх гэж сууж байна. Тэгсэн чинь энэ газрын хамгийн гоё орчин нь эндээс ингээд Фүжи уул аймар гоё харагдаад байгаа юм аа. За ингээд <laughs> миний охин энэ хоёр аниадаа дасаал явж байна даа. Унтаж унтаж байгаа шүү дээ. Ингээ халуун аршаан. Хөлний аршаан байдаг байх нэ. Та хоёр яах юм, суух юм уу? Үгүй хөлөө дүрх юм уу? Аа за. Янзын харагч. Энэ жилийн миний хамгийн анх удаа ингэж харж байгаа цас маань. Лара. Юу үзэхээр явцаанд байна. Баяр чинь. Энэ юм бэ? Энэ юм бэ? Ой, тэгснэ. Энэ юм бэ? Ой, ямар алсан. Хайртай шүү. Ва. Ва. Баяртай. Гоё харагдчих тийм үү? Надад. Бүр янз янз. Нэ. Таглана. Би зарим нэг чинь peace гэр. Peace. Яг хоо амын зүгээр шүү дээ хүүхэд юм чи зүгээр шүү дээ. Тийм бөө ам наа. Би зарим аашаа идчих. Жоохон амарч тэгээд би бусаа яа. Би тэр гоо хичээж үзье заяа. Хөөрхөн шүү. Ус байна те. Тэр хөрхрээ байна. Энд Бадмаа байна. Энд Цайнаа байна. Өвөө. Ай ай ай. Ангираахан шүү. За явъя. Манай хоёр тэнд зураг авалт хийсээр байна. Хөөе, энд юм байна. Хөш хөш хөш. Ба. Яа, гадаа бүр солиотой гоё юм. Фүжи бол энэ дээр сар байна, харж гин үү? Тэр миний хөөрхөн охин байна. Аа, миний хэсэг бүр үнэхээр. Вау. Йой, жижиг биш ямар гоё. Минийх ирэхээр нөгөөрээ зайна. Тийм ээ, Японд ирсэн..